За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн амгалан айлтгая. Заянанда подкастын ээлж дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэгээд өнөөдөр студидтэй би Заянанда төвийн бас нэгэн гайхамшигтай үзэсгэлэнтэй багшийг өргөн оролцуулж байна. Бид хоёр хамтдаа өнөөдөр маш гайхамшигтай ичидтэй сэдвэр бол ярилцсан гэж бодож байна. За юуны төрөнд та өөрийгөө танилцуулах уу? Сайн байна уу? Намайг Батмөнхийн амар жаргал хийдэг. Заянанда төвийн анагаах бяцлаглалын багш. За тэгээ өнөөдөр бид хоёрын ярилцах сэдэв бол өөрийгөө ангаах үе. Тийм ээ. Өөрийгөө ангаах буюу хүн гэдэг одоо төрөлтөн за бид ямар одоо гайхамшигтай бүтэцтэй, зохион байгуулалттай, эд шидтэй тий бүхнийг чадагч юу байдгийг одоо гайхамшигтай орон зай, орчлон ертөнц вэ гэдэг тухай ярилцъя гэж бодсон. Тийм учраас таныг бол урьж авчирсан байна. Тэгээ хоёлаа өнөөдөр хүн ер нь өөрийгөө яаж ангааж болох юм бэ те. Дээрэс нь хамгийн чухал сэдв бол өвчин гэж яг юу юм бэ гэдэг тухай ярилцъя. За тэгэхээр миний бодлоор эхлээд амраагаасаа би өвчин гэж яг юу юм бэ? Түүний шалтгаан нь юу вэ? Өөрийнхөө одоо туулсан туршлага те амьдрал тохиолдсон зүйлээсээ товчхоноос ярьж өгөөч гэж хүсэж байна. За. Өвчин бол өвчний шалтгаанууд нь бол маш олон төрөл байгаа. Ер нь бол миний өөрийн тулсан амьдралын туршлагаас харахад хүртэл ер нь бол миний өвчний гол шалтгаан бол гомдол байсан л аахгүй. Маш олон төрлийн гомдол. Одоо харилцаж байгаа харилцаа бүрээсээ гомддог, гомдлыг тэдэг байснаас үүдэлтэй өвчин байх жишээ нэ. Тэгвэл зарим нэг өвчин удамшлын өвчин байх жишээ нэ. Тэ өөрөө үсээгүй байдал удамд амьдсан илэгний өвчин, элд бусын хорт авдар энэ бүхэн чинь бас нэг удмын нэг тийм гений бас явж идэг те мэдээлэл нь явж идэг. Тэгвэл уг шалтгаан нь одоо яг л хүн өөрөөсөө шалтгаалж байгаа. Яг удмын тэр гений мэдээллийг таслан зогсоохын тулд бас хүн тухайн удмын аашараншин гэдэг юм уу, гомдол цөхрөл айдис гэдэг тэр зүйлийг хүн бас өөрөө таньж мэдээ тэрийг таслан зогсоох юм бол бас энийг үргэлжлүүлэхгүй байх боломжтой байсан болов уу гэж бодоод байна. Тэ ийм юм байдгийн байна. Энийг удмаас ирж байгаа тэр мэдээллийг үргэлжлүүлэх байхын тулд өнөөдөр би хэрэг ухамсартай байх юм бэ гэдэг л зүйл яригдчихсэн юм байна да гэд бодоод байна. Ер нь бол тэгээд миний хувьд бол өвчин гэдэг зүйл бол яг л миний бие махбод дээр ирж байгаа тэр суларсан аль нэгэн эрхтэн дээр минь ирж байгаа сөрөг эрчим юм байна. Тэрийг сул байгаа эрхтэн буюу одоо ер нь бол тэр гомдол цөхрөл айдас гэдэг зүйлээс өөрийгөө унгаачихсан байгаа сөрөг мэдээлэл миний бие эрхтний аль нэг хэсгийг гинтээж тэнд өвчлөл үүсэж ямар нэгэн байдлаар би хүнд нөхцөлд орж байгаа зүйлийг би өвчин гэж байгаа юм болов уу гэж ойлгож байгаа. Миний туулсан миний өөрийн амьдралын одоо туршлага гэх юм уу, миний өөрийн даван туулсан зүйл бол ялцчгүй хорт автар гэдэг зүйлээр 7 жилийн хугацааг зарцуулсан байгаа байхгүй. Тэгээд тэр нь яасан бэ гэхээр хүлээн бас би нэг зүйлийг хэлэхэд нөгөө хүлээн зөвшөөрөлт гэдэг нэг зүйл байсан. Өвчтөй гэдгийг хүлээн зөвшөөрч чадахгүй нөгөө гомдлоо айдсаа уураа уцаараа ингээл үргэлжлүүлээл явснаас үүдэлтэйгээр миний өвчин улан илүү амжирах улам олон жил надтай хамт байх ийм зүйлүүд байсан. Тэгээд яг би яг 7 жил тэр зүйлийг ингээд өөртөө агуулад өөртөө цаг минутгүй л аваа явж исэн гэсэн үг. Тэгэхдээ би нэг л зүйлийг бодож исэн бол би юу байх ёстой юм бэ? Завгүй байх ёстой юм байна гэж буруу бодож исэн. Тэгэнгүүт надад завгүй байх ёстойгоос шалтгаалангууд миний нөгөө өвчлсөн байгаа эрхтний дамжрал нь хурдан байхаас гадна сэтгэл зүй маш хаалттай болж исэн байдлыг гэж би одоо бодоод байгаа. Тэгэнгүүт хин нэг нь намайг өрөвдөхөөс хин нэгэн хүн намайг яаж ийн гэж асуухаас хүртэл ингээд өөрийгөө бусдаас хаагаад тэр орон зайдаа яг л нөгөө нэг өвчний гол баатрын дүрд орцсон явж исэн цаг хугацаа байсан. Тэгээ би бяцлагтайгаа учирсан чинь тэр цаг мөчөөс эхлээд би бүх юмаа сулалсан байхгүй юу. Ингээд хоолондоо ингээд шахацсан байсан бүх зүйлсээ өөрөөсөө сулалж тавьж ээж эхний ээлжинд одоо нөгөө мэдрэмжийг хөөс юм байна гэж хараад байгаа юм. Мэдрэмжийг хөөнө гэдэг нь юу гэвэл тэр бяцлаглыг хийгээд ихсэн тэр цаг хугацаанд надад үнэхээр таатай мэдрэмж байсан байхгүй. Тэр үед нь би юу гэж бодчихсон бэ гэхээр би энэ өвчнийхөө уг шалтгааныг янзлж гэдэг юм уу? Би сэтгэл зүгээ ингээд өөрчлөе гэдэг ч юм уу. Надад тийм төлөвлөгөө бас зориг байгаагүй. Ухамсаргүйгээр би тэр үйлдэлийг хийж исэн байхгүй. Тэгсэн чинь надад ямар үр дүн гарсан бэ гэхээр 3 сарын дотор 6 сарын дотор гэдэг нөгөө одоо өмнө нь ярьсанчлан надад маш том өөрчлөлтүүд гараад эхлэхэд
хүн анзаарч эхэлт юм л. Ийм болсон байна шүү дээ. Тэгвэл би энийгээ зассан шүү дээ. Одоо бүр ухамсартайгаар энэ дээр ажиллаулаад эхлэе л да гэдэг цаг мөчөөс эхлээд би бусдад өгөх ёстой гэдэг дээр дахиад ирж хичээлээ. Дараагийн одоо миний сурч мэдэх ёстой зүйлүүд дээр ирдэм байна гэж би бас ойлгосон. Тий. За амраа маань залуу хүн, маш залуу хүн тий. За тэгээд эдгэрэл за өвчин гэдэг шалтгаан ер нь бол биеэрээ туулсан, түүнийгээ давж гарсан, одоо бусдад түүнийхээ туршлага хуваалцаж байгаа хүн байгаа шүү дээ тий. За тэгэхээр өвчин гэж яг юу юм бэ гэд хоёлаа ярилцъя. Өвчин гэдэг нь бол одоо ангаахын хэллэгээр гэдэг юм уу? Арга амьдрал дээр өвчин гэдэг зүйл бол биднийг энэ бүрэлдүүлж байгаа. За хүн гэдэг төрөлтөн бол энэ бод бие махбодоос тогтноо. За бие махбод болохоор эргэтэн бүрээс тогтноо. Эргэтэн бүр нь тухайн эргэтнийг бүрдүүлж байгаа эд эсүүдээс бүрднэ. За эсүүд нь цаашаа явсараад хэрвээ нарийн төвшөнтэй ингээд явах юм бол 5 махбодоос тийм ээ. Тэн дотор одоо бүх махбодууд байгаа. Дээрээс нь явсараад атом, молекул, электрон, протон гээд бүр тэрнээс цаашаа нуклеерүүд болоо, бүр тэрнээс цаашаа явсараад гений төвшин. За хамгийн цааталт нь бол мэдээлэл байдаг. За ингэж үзнэ. За тэгвэл нь хүний биед хэдэн триллион эс байж байгаа. За энэ бүх эсүүд нь бүгдээрээ өөрийн одоо үүрэг даалгавартай чиг одоо баримжаатай тийм ээ. Үйлдвэрээр бол юу гэдэг угталтын хэсэг, үдэх хэсэг, савлах хэсэг гэдэгтэй адилхантай ингээд бүгдээрээ үүрэг даалгавартай. За 12 одоо эргэтэн системэнд хамааралтай байгаа. За амьсгалын систем, хоол боловсруулах систем, ялгаруулах систем. За тэгээд тулгуур эргэтний амьсгал одоо арсны гэдэг ч юм уу. Бүгдээрээ өөр ингэсэн одоо үүрэг даалгавартай ийм орц байгаа. За ийм үйл ажиллагаа маш нарийн үйл ажиллагаа тийм ээ, мэдрэлийн гих мэтэр. За ингээд өөрөөсөө энэ эсүүд чинь бүгдээрээ ингээд хуваагдаад өөрөөсөө үүрэг даалгавар бүхий ажлуудыг хийдэг. За эдгээр эсүүд нь бол яг уу гэхээр тодорхой хугацаанд төлждөг одоо бас ийм механизмтай тийм үү. За бид баг багасаа эхлүүлээд 25 нас хүртэл бол эдгээр байнгын одоо хөгжиж өсөж байх боловч түүнээс хойш тэр энэ одоо явц чинь бол буураад эхэлдэг тийм ээ. Буцаад хөгшрөх процесс болж байдаг тийм. За гих мэт. Ингээд ярих юм бол хүний одоо бие дээр бид мэдж байгаа маш олон зүйлсүүд байгаа байхгүй. Бид мэдж байгаа маш олон зүйлсүүд байгаа. За тэгвэл бүр ингээд эхнээс нь ярих юм бол за нэг 90-ад он хүртэл бид нар ангаа ухаан маш одоо өндөр зэгтэй хөгжсөн тэр бүртэл бид нар яг гэхээр хүний биед байгаа бүх зүйлсийг тодорхой төвшөнд судалсан. За тодорхой төвшөнд. Тэгсэн чинь хүн гэдэг төрөлтөн болвол нэг дөрвөн үнэтэй заавал учирд байгаа тийм. Бид нар төрж байгаа, өтөлж байгаа, өвдөж байгаа. За тэгээ эндээс бол явна. Энэ дөрвөн үннийг бол хинж одоо тойрохгүй. Заавал ингээд туулж гарч байгаа ийм зүйл байна. За тэгээ одоо төрснөөс ахуулаад бид нар явж байгаад хизээч хамаагүй бид нарт өвчин гэдэг зүйл ирнэ. Хэнийг ч ялгахгүй байгаа тий. Тэр одоо хизээ юрнэ ирдэм бэ гэдгийг хинч тааж мэдэхгүй байгаа. Хизээ өвдгөө бол бас мэдэхгүй. Бас ямар өвчнөр өвчлөө бас мэдэхгүй байгаа тий. Зүгээр нийтлэг ойлголт бол байгаа. Буруу холлоод байвал тэгнэ, даараад байвал тэгнэ гэдэг юм. Эдгээр зүйлсүүд бол байж гэн. Гэхдээ энэ за ийм олон одоо өвчний шалтгаанууд байх боломжтой байгаа тань. Тэгвэл хаанаас энэ өвчин ирдэг юм бэ? Тэг хин өвддөг юм бэ? За өвдсөний дараагаар яг энэ одоо юу болт юм бэ гэж тэ. За ингээд хэрвээ бид нар энэ талаас нь ингээд ярих юм бол өвчний шалтгаан дээр ингээд бид нар үнслээ ярих юм бол яг адилхан өвчнөр өвчлсөн 2 хүн байя гэж бодъё л доо. За нэг одоо илэгний ч юм уу те. За тэгтэл 20 настай хүн илэгний өвчнөр яг тэр одоо хавдарч гэдэг юм уу тэр шалтгаанаар. Тэгсэн чинь 50 60 настай бас яг тэр өвчний шалтгаан хоёул хүн өвдөж байгаа. Тэгсэн чинь 50 60 нас хүрж байгаа төр бие дорой сул болцсон байгаа хүн нь тодорхой хугацаанд идгээд тийм ээ асуудал нь шийдэгдээд босоо явдгсан. 20 настай хүн тэр шалтгаанаар маргааш өнгөрсөн. Уг нь бол одоо залуу байгаа, эрч хүчтэй байгаа, эд эсн сэргэг байгаа, хүчтэй байгаа хүн бол дорол идэгмээр юм. Тэгвэл тэнд яг ямар шалтгаан яваад байна гэж. Тэгэхээр ангаа ухаан энэ дээр ирээд гацна. Тийм үү? Ангаа ухаан энэ дээр ирээд гацна. За яагаад энэ хүний ийм зүйл байна? Нөгөөх нь ямар асуудал болчих вэ? Гэтэл ангаа ухаан хөгжөөд энэ өвдөж байгаа шалтгаан зөвхөн өнөөдөр бид хоёр өвчин өвдөлт гэдэг зүйл дээр одоо ярилцж байгаа шүү. Гэтэл энэний шалтгаан юу юм бэ гингүүт цаана бас тэгвэл эндээс нэг өөр шалтгаан байна штэ. Нөлөөлдөг хүчин зүйл байна. Энэ хүмүүс өвдөж байгаа шалтгаан нь нэг өөр байна. Дахиад эдгэрж байгаа шалтгаан бас нэг өөр байна. Энэ дахиад нэг өөр хүчин зүйл шалтгаан нөлөөлж байна гэх. Тэгэхээр өвчлөлийн шалтгаан руу дахиад цааш оронгууд энерги хэмжээст орж ирж байгаа.
Энергийн түвшиндөө энэ хүний сул дорой байгаа байдал, хүчтэй байгаа байдал яг саяхан гэмтсэн эсвэл удаан хугацаантай гэмтэлтэй явсан зүйл. Энэ нь гэхдээ хүний нүдэнд харагдахгүй зүйлсэн. Тухайн одоо бид нар ярьж эхэлж байна. Хүний биедээ болоо цааталтай. За энэний цаас дахиад явъя. Тэнгүүд хүний одоо өвждөг шалтгаануудын дотор маш олон шалтгаанууд тожигдож болно. За мэдээж амьдралын одоо хэв маяг, хэвшил. За энийг бол одоо хүн болгон ярьж байгаа учраас бид нар ярихгүй. За энийг цаана тэгвэл нь бид нар юу ярьдаг вэ гэхээр зэрэг мэдээлэл гэдэг зүйлтэй нарийн холбогдож эхэлж байгаа. За хүнд агуулгадж байгаа энергийн орон зай түнд хамааралтай байгаа. Хүн гэдгийг харж байгаа энэ бодгаалаар нь хэмжихгүй шүү дээ. Энэ бодгаал бол бидний ерөөсөө 5-аас 10%-ийг л харуулж байгаа. Гэтэл үлдсэн 90% нь байгаа мэдээлэл дотор юу байна гэдгээс шалтгаалаад хүн хизээ, хаана, ямар өвчнөөр яаж өвдөөд босох, үгүй эсэх, юугаар идэх, хаана очиж идэх, хэн туслах те яаж мэдэх гэх мэт бүх мэдээллүүд оршин байдаг. За тэгвэл хүний өвчин гэж нэгдүгээрт бодгаал да. За тэр яг энерги орон зай да. Бодол оюун санааны хэмжээстэй. Дахиад тэр нь цаашаа нарийн түвшиндээ сэтгэлийн хэмжээстэй. Нарийн түвшиндээ бүр тэр нарийн мэдээллийн орон зайдаа агуулгадж байдаг. Тэгээ хизээ өвдөх нь тодорхой, яаж өвдөх нь тодорхой. Тэгээ хинээс төрж байгаа нь хүртэл тэр мэдээлэл дотор багтаж байгаа байхгүй. Манай гэрийнхэн бүгдээрээ бөөрөө ингээд өвддөг юм аа. Манай гэрийнхэн бүгдээрээ илэгний асуудалтай. Бүгдээрээ нэг тэгээд байгаа гэдэг чинь юу хэлээд байна гэхээр энэ миний надад дотор байгаа мэдээлэл дотор ч гэсэндээ тэр байгаа шүү гэдгийг шууд илэрхийлж байгаа зүйл шүү дээ. Гэх мэтээр ингээд өвчний шалтгаан бол бид үйл өөр карма, учир шалтгаан, өнөөдрийг хүртэл явж ирсэн явдал мөр, за надад дотор байгаа цуглуулсан мэдээллийн сан дотор л оршин байдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. За ингээ ярангууд бид нар бэлэг ухаанд бол далд ухамсартаа цаана бүр урднасанд тэрний урднасанд ер нь хідэн төрөл ямар төрөл аваад энэ одоо хугацаад тулахдаа та юу хийсэн, ямар одоо үйлдэл гаргасан тэрний чинь одоо буцаж ирж байгаа хариу. За дээрэс нь энэ насандаа та өнөөдөр хүртэл амьдрахдаа ямар явдал мөрийг хинтээ юу ярьсан, юу идэж уусан, ямар үйлдэл хийсэн, хинд юу ярьсан, буцаагаад одоо юу авдгийг, юу хэлдгийг, юу боддгийг, юу сэтгэдгийг энэ бүхэнтэй холбоотой юм байна гэдэг одоо бүхэн бүр ойлгох болчихсон. Тийм. За энэ бол одоо нууц биш болчихлоо. Хуучин бол бид мэддэггүй байсан. Тэ би энэ үгийг дахин давтаад хэлээд ахаар тэ цус гэж хараагаад ахаар тэ би тэгээд ингээрэ гэд хараагаад ахаар энэ өвчин над руу ирж байгааг. Тэгж ярих юм бол бүх хүмүүс мэддэг шүү дээ одоо. Илэгний эмч хүн илгээр л явдаг. Тийм. Сүүлдээ өөрөө тэр мэдээлэл авчдаг. Ходоодны одоо эмч хүн байвал ходоод өвддөг болчдөг гэдэг. Яагаад тэгж ийн вэ гэхээр өдөр бүр ярьж байгаа сэдвээ ялангуяа өдөр бүр тэр яана гэдэгээ шаналж байгаа тэр резонанс буюу мэдээлэл орон зай надаас гарч байгаа хэлбэлзэл долгио давтамж мэдээллийн орон зайд хамаг учир байна. Энийг бол бас бүгд мэддэг болчихсон. За одоо ингээд шалтгаан энтгээр олон зүйлсүүдээс за энэс цааш бүр нарийн түвшиндээ ярих бол маш олон зүйл байгаа. Өөрийн тэр мэдээллүүд би олдохоос өмнө ээж аав намайг олохоос өмнө энэ хоёр хэрхэн яаж одоо уулзахын те би ямар одоо учирлаар ирэхин те за дээрэс нь дөнгөж учрахт нь энэ хоёрын одоо харилцаа хандлага ямар байх юм хамт байх юм уу харилцаж байж юм эсвэл таарамжгүй нууцлаг орон зайнаас төрөх юм уу те нуусан хаасан байх юм уу эсвэл хүссэн байх юм уу хүсээгүй байх юм уу гэдгээс ч эхэлж явах. За дахиад дараа нь тэр одоо олдсон гидсэнд байхдаа ямар мэдээллийн орон зайд байсан юм. Ээж аав хоёр маань харьцаа нь ямар байсан? Ямар ажил хийдэг байсан? Хоорондоо харилцаа нь ямар байсан? Хөвчлэн юу ярьдаг байсан? Яа юу мөрөөддөг байсан? Ээж маань яг өдөр тутам сэтгэл санаа нь яг ямар байсан? Тэ? Хүмүүстэй ямар хандлагатай байсан юм ч гэдэг юм уу. За ингээд цаашаа дахиад ингээд ярангуут гарсны дараагаар яасан. Тэ намайг одоо ингээд хэдэн настай хахад яасан, тэдэн настай хахад яасан гэдэг. Тэг хүсээгүй жирэмслэлтээс олдсон хүүхдүүд жишээлх юм бол хувь тавилан тийм байдаг. Төдийдээ тийм өвчин тусдаг ингэдэг тэгдэг. Тэгвэл тэгж ярих нь бүр цааш нь нарийн судалсан байгаа. Одоо хүмүүс эрдэмтэд. Одоо судлаад одоо бүр сэтгэл зүйн хэмжээст нь бүр мэдээллийнх нь хэмжээст нь ийм өвчний шалтгаан тийм зүйлтэй холбогддог гэж бас байгаа. Жишээ дурдах юм бол бөөрийн шалтгаан дандаа удмынх байдаг. Тэ бөөр өвддөг хүмүүсийн шалтгаан дандаа удмын мэдээлэлтэй холбогддог. Дандаа айдас гэдэг одоо мэдрэх сэтгэлийн юутай холбогддог. За ишээ цаашаа ярих юм бол тэр удмын мэдээлэлээс гадна маш их юм одоо сул дараа байх, хүчгүй байх, хурдан тамирддаг байх шалтгаанууд болж өгдөг. Цаашаа дахиад эн чинь мэдээллээр үргэлжлэх боломжтой зүйл. За нурууны асуудлууд байна. Үе үеэр шүү дээ бүр
Хүзүү өвдвөл яадгийн, сэр өвдвөл ямар шалтгаан байх юм? Нурууны доод үе өвдөх юм бол яадгийн, өвдөг өвдвөл яадгийн. Нурууны доод үеийн шалтгаанууд бол дандаа ачаах хүрдэг хүмүүс байна. Тэ? Ерөөсөө л энд ч байгаа юмыг өөр дээрээ тэгээ тэрнийгээ бүр ингээд дүрдээ итгэнэ гэж ярьдаг шүү дээ. Оо би л тэгдэг гэдээ ярьдаг хүмүүсийн асуудлууд байх. Өвдөгний асуудлууд дандаа мөнгө санхүүгийн асуудалтай холбогддог. Өвддөг хүмүүсийн хол хит их ачаалтай, мөнгөний гачаалтай байсан, мөнгөнөөс дандаа л кайф аваагүй те дандаа дутуугийн одоо юутай байсан, асуудалтай байсан, мөнгө олох юмсан их мөнгөтэй олох юмсан хизээд их юм болдоо гэд арга манай гэр бүлийнхэн ядуу зүдүү гэдэг ч юм уу ийм асуудалтай байсан хүмүүс өвдөгний асуудалтай болдог. За ингээд цаашаа илэгнийх гомдлих ч гэдэг юм уу те зүрхний асуудал бол хайр сэтгэл гологдсон, хаягдсан гих мэт удаан хугацаагаар том асуудлыг нууж хааж явсан гэдэг ч юм уу. За ингээд хоолой асуудлууд байна. Ингээд ярих юм бол бүх эрхтний өвчлөлийн асуудал нь ямар нэгэн шалтгаантай очоод ямар нэгэн сэтгэл зүйн асуудал дээр очоод ямар нэгэн одоо үйл үүртэй те ямар нэгэн үйлдэлтэй эсвэл миний аав ээжийн өмнөх аав ээжийн одоо үе эмээгийн ч гэдэг юм ингээд асуудлуудтай очоод холбогдоод нягт юм бай холбогддог. За гэтэл тэгвэл та энэ асуудлуудыг яаж даван туулах юм бэ? Одоо нэгэнт ойлгомжтой болчлоо. Тэ зөндөө их юм шалтгаан бидэнд нөлөөлдөг юм. За тэгээ одоо байгаа байл. Бид нар яг энэ орон зайд энэ цаг мөчид энэ олсод амьдарч байгаа ч учиртай шүү дээ. Одоо энэ агаараар бохирдож байгаа ч хүртэл учиртай шүү дээ. Одоо яг үндэ бол нөгөө хэцүү нэртэй өвчин сая гарсан шүү дээ вирусын тэ. Тэр халдвар ингээд дэлхийгээр нэг тарахаа тэрийг би тусч байгаа ч хүртэл учир шалтгаантай байгаа шүү дээ. Энэ бүхэн ерөөсөө бүгд л учир утгатай байдаг. За тэгвэл өвчин гэдэг зүйл үнэхээр байдаг юм байна. Тэр нь олон төвшөнд оршин байж байгаа юм байна. Гэхдээ миний бие дээр байгаа бол заавал энерги орон зайд байгаа. Тийм. Заавал энерги орон зайд байна гэдэг нь заавал миний сэтгэлийн, миний одоо мэдээллийн буюу одоо сүнсний гэж ярьдаг. Тэгээ би бүр тэр нарийн хэмжээст дээр бас л байж байгаа. Энэ бүхэл хэмжээсэд байгаа учраас бүгдээр ингээс нь л байхгүй болохгүй бол арилахгүй. Тийм. Аль нэгээс нь авч хайна гэж бас байдаггүй. Тэ? Би дээр бол өвдөж мэдэгдэнэ. Бодолд бол шаналгаа маш их олон байна. Сэтгэлд бол бүр нарийн төвшөндөө одоо энэ сэтгэл бол бүр хэцүү шүү дээ тийм ерөөсөө. За ингээд бүр хамгийн цааталтаа мэдээллийн хэмжээсттэй байхаараа энэ өөрөө ингээд нэгээс нөгөө дамжаад явж идэг байнгын долгисч идэг мэдээллийн тухай асуудал яригдана. За тэгвэл бидний хувьд бол өвчин гэдэг зүйлийг таних мэдхээс гадна одоо яг тийм байгаа тохиолдолд яах юм бэ гэж. Тэг яг өвчтөн хүний сэтгэл зүй ямар байх вэ? За эхлээд чи яри. Би ч гэсэн адилхан энэ туршлагыг тулсан учраас би ч гэсэн өөрийнхөө туршлагаас бас хүмүүст ярьж өгье гэж бодож. Ер нь бол өвчтөе хүний сэтгэл зүйгээс л хөрөгчийн байр суурин дээр байж л байдаг. Яагаад би гэж гэдэг. Тэгээ нөгөө би чинь өөрөө залуугаас өвдсөн хүн байхгүй. Дөнгөж 24 настайгаас эхлээ өвдчихөөр чи яагаад би гэж хэл. Одоо нөгөө л онцгой гүмүү гэдэг нөгөө бас нөгөө давхар эго явна шүү дээ тий. Тэгэнгүүт яагаад би гэдэг юм чинь явсаар агаад өөрийгөө бүхнээс л хааж байгаа юм л да. Харилцаа байхгүй болно гэсэн. Тэгэхээр ганцаардлын орон зайд байна гэсэн үг байна. Тэгээ ганцаардлын орон зайд байгаад эхлэхээр үргэлжийн нүрэн мөнхтөл нөгөө өөрийгөө голж идэг. Өөртөө итгэлгүй болж идэг, өөрийгөө дарж идэг, сурч хөгжигч гэдэг юм уу, ажиллах ч гэдэг юм уу, идэвхтэй байх гэдэг ч юм уу, тэр бүх юмнасаа өөрийгөө холдуулж идэг тийм сэтгэл зүй нөгөө хүнд хэлбэртэй орчдөг гэсэн үг байхгүй. Тэгээд тэрнээс би яаж босч ирсэн бэ гэхээр ер нь бол Шведийн имлэг надад өгч исэн нэг баталгаач гэх юм уу нэг намайг одоо энэ хүчтэй болгож исэн юм бол нэг үг байсан. Чи залуу хүн учраас одоо чиний төлөө бид нар ажиллана гэдэг. Чамаа ямар ч байсан ингээд амьд сэрүүн байлгана гэдэг ч юм уу нэг тийм үг. Тэгэхээр би эхний ээлжинд хүн бас нөгөө нэг үгийн хүч бас их хэрэгтэй гэдэг юм байна. Чи амьдрнаа гэдэг итгэл өгөөд ахаар чи хүн үгүй би амьдрахгүй гэж зүрхлээд байж болохгүй л байхгүй. Тэгэнгүүт 80 настай хүн дээр гарч байгаа жишээ 20 настай хүн дээр гарч байгаа жишээ бол ердөө тэр сэтгэлийн тэнхээ гэдэг юм бас байгаад идэм болов уу гэж харж байгаа. 80 настай хүн 60 настай хүн ч гэсэн одоо би үлцэн хугацаанд энийгээ давчаа сайхан амьдрмаар байна штэ гэдэг нөгөө сайхан л зорж идэг те. Гэтэл 20 настай хүн болохоор өнөөдөр ингээл бүх юм дууслаа буюу яг л одоо ингээ үхэлтэйг зөвшөөрөөд тэгээд тэр бүх зүйлийг дуусгачих байгаа байхгүй яг энэ сэтгэл зүгээр болоод. Тэгээ миний хувьд болохоор маш олон дэш өсрхийлэл маш олон удаа ингээл хаалгаа хийлгээл хаалгааны дараах нөгөө сэтгэл зүй ингээл орж гараал наркосын үед орж гараал ийм зөндөө байдагс ээждээ босч ирээл ээжи би зүгээр болсон байж тээ эмч намайг зүгээр болсон гэлээ мэлээ гэж хэлэнгүүтлээ буцаагаад тэрийг сандгүй байх жишээний ч гэдэм үү ингээд нөгөө сэтгэл зүй угаасаа доктортой биш байсан юм байна гэдгийг анзаарч байгаа. Тэгээд надаа итгэж найжсэн нэг гол зүйл бол би залуу хүн юм чи амьдрах юм байна.
Энэ шивэд бас намайг хамгаалж чадах юм байна гэдэг нэг байр суурьтай байсан гэсэн. Тэгэнгүүт би өөрөө яг шивэд намайг ингээл хаалгаа малаа хийгээл ингээл амьд сэрүүн ингээд үлдсэн. Одоо маш олон төрлийн хаалгаа хийлгээд ингэсэн ч гэсэн надад миний сэтгэлийн мухарт нэг айдас хിവэрэл байсан байхгүй. Тэгээ би анаалтынхаа юм дээр бол хүний өвчин бол ер нь айдас үүдэлтэй байна гэдэг юмыг өөрөө бодож олсон гэсэн үг байхгүй. Айдас өөрөө хүнийг ямар ч гарахгүй болгоод яг нөгөө байжсэн юм дотор нь байлгаж идэм байна. Тэгэнгүүт чин дээр айцыг даваад арай өөр сэтгээд арай өөр тийшээ харж чинь надад олон боломжууд харагдаад эхэлж байгаа байхгүй. Тэгээд намайг айцаас гаргасан гол зүйл нь миний нөгөө сэтгэлийн тэнцвэргүй байдлаас гаргасан зүйл чинь бясалгал байсан байхгүй. Тийм. Би бол энийг ингэж л хэлнэ. Тэгээд эхний ээлжинд би бясалгалаараа айцыг шийдсэн байх магадaltaй. Тэрийг би ухамсаргүйгээр хийсэн байгаа. Зүгээр надад тааламжтай сайхан байгаагаас үүдээд л хийгээд исэн гэсэн. Тэгэнгүүт би эргээгээд ингээд харангууд чинь би айцаа тавцсан байна. Тэгээд дунд нь бас хүн алдаад оноо дахиад ингээд унж усаал явна шүү дээ. Өөрийнхөө нөгөө шалтгааныг олохгүй явж байгаа хүн чинь ирэл айгуулж болт юм байна лээ. Тэгээд ер нь юунаас олж юу яач юу гэж заавадмын мэдээлэл юм тийм яг энэ төрлийн мэдээллийг аваад эхлэхээр хүн ингээд судлаач болно гэдэг шиг судлаад өөрийгөө судалт юм байлээ яг юмнэр бол. Тэгэл өөрийгөө судлаад явж байхад чи надад ерөөсөө бүх хүнийг өнгөрөөдгөө нэг тийм үгийн гомдол байт юм. Тэгэнгүүт чи би нэг сайхан үгээр худлаа хэсэг хугацаанд урам аваад явдаг энэгээсээ хизээш муухай үг хүлэн зөвшөөрч муухай үгэн дээр ундаг хүн байсан юм шүү дээ гэдэг ч юм уу. Энэ зүйл чинь дахиад эргээгээд нөгөө гомдол болоод ирчих учраас нөгөө миний үссэн өвчний шалтгаан дээр буцаад ирчих. Тэгэхээр би энийг өөрөөсөө бүрэн дүүрэн одоо чөлөөлж энийг өөрөө 100% ангаагч байж чадхын тулд би өөртөө нэг тал байх хэрэгтэй байгаад байгаа юм билий гэж ойлгосон. Өөртөө нэг тал байна гэдгийг юу гэж хэлээд байгаа юм бэ гэхээр нэгт би өвцөн. Хоёрт энэ бүх өвчин ч өөрөө мэдээллийн чанартай. Тэгвэл энийг эргээгээд буцаагаад дахин ингээд өвдөд яваад ах сэтгэлийн тэр тэнцвэртэй байдал гэдэг юм чи надаас л гарч ирж ээж би 100% хүлэн зөвшөөрж ээж би тэнцвэртэй байж ээж би дахиж нөгөө айдас гомдол цөхрөл элдэв нөгөө муу зүйл рүү унахгүй байж ээж би тэр өвчнийг даван туулах гэдэг нь гэдгийг л би ер нь маш сайн ойлгож байгаа сүүлийн үед. Ер нь бол миний өөрийн хавдарч юм бол дэлхий дээр байхгүй гэж оншилсан шивэд бол. Чи аль ч улс орнд хаанч очсон чи энэ төрлийн хавдрыг бол олохгүй. Чиний төлөө одоо шивэдийн хамгийн том Солна Каролинска гэж ярьдаг. Тэр имлэг бол одоо миний хавдрыг ерөнхийдөө судлаа байж байдаг. Миний хавдрын дахих магадлал 90%. Тэгэхээр чин энүүхэнд гэсэн үг байхгүй. Өнөө юм маргааш үгээ байж байдаг. Тэгсэн чин би чин сүүлийн одоо 3-4 жил тэр айцсаа өөрийгөө гарах гэж ингэж явж исэн байхгүй. Тэгээ би айцсаа бүрэн гарсан үе гэх юм бол өнгөрсөн 24 оны 5 сард. 3 сард эцэлсэн байдлаар би ер нь гарчлаа. Энэ өвчнийг ер нь би сэтгэл зүгээр ялчлаа гэдэг юм мэдэрсэн байхгүй. Тэгэнгүүт 5 сард би Монголдо ирэх шийдвэр гаргаад 5 сард Монголдо ирсэн. Тэгээ Монголдо ирснээс хойш нөгөө өөртөө итгэл нуран зориг минь нөгөө өвчтэй хүн тэр нөгөө баригдсан юм дотор биш. Би задгаа сэтгэж болох юм байна. Би Монголдо альж тал руу ингээд хувьсаад би амьдралын хөвшлийг өөрчлөөд явж болох чадамжтай хүн юм байна буюу ирч хүчтэй болоод урам зоригтой болоод эхэлж та. Тэгэнгүүт урам зориг өөртөө итгэх энэ бүх зүйл чинь нөгөө намайг буцаагаад намайг унгаадаг муухай руу очуулахын багсгаад байд юм байна. Тэгээд эхлэхээр хүн ер нь өвчнийг даван тулах сэтгэлийн тэнхий гэж юм тэнд гараад ирд юм байна гэж ер нь бол би анзаарч байгаа. Тэгээ яг хөө миний хувьд бол одоо бясалгалын ангаалтай анги аваад нэлээд хэдэн анги ингээд явж байна. Тэрэн дээр анги өксөх тусам нэг анги аваад дуусгах тусам одоо миний ойлгож ухаарч байгаа зүйл нэмэгдэж байгаа байхгүй. Яаж харьцах ёстой вэ? Би өвчтэй хүн байсан мөртлөөгөөсөө тэр өвчтэй хүндтэй харьцаж исэн хүн бол би биш байхгүй. Тэгэнгүүт чинь би эхний ээлжинд эхний тэр ангиуд дээр би тэр өвчтэй хүний дүр дээр тэр хүний дүр дээр ороод ингээл яг л өвчөнд юм байсан штэ гэд ингээд би нэгэн хിവэрээ яг л нөгөө өвчтэй хүний сэтгэл зүйдээр яваад ах уу нөгөө өвчтэй хүний байр сууриас нь гарах гээд байгаа хүн үсттэй. Тэгвэл би өвчтэй хүнтэй харьцахын тулд тэр хүн
ямар одоо чадамжтай байх ёстой юм бэ гэдгийг илүү эрэлхийлж хайж явах ёстой юм байна штэ гэд. Тэгээд нөгөө судлаач юм байсан энэ дээр эрдэм байна да гэд ер нь бас анзаарч байгаа өөрийгөө. Тэгэхээр улам ингээд хүн хайдаг юм байна, сурдаг юм байна, мэддэг юм байна гэж бодоод байгаа. Миний өөрийн туршлага бол би өөртөө нэг тал болсон л гэж хэл. Одоо ямар ч цаг үед би өөртөө нэг тал заримдаа би сэтгэл санаагаар ундаг хэвээрээ. Тэгтээ өмнөгшгөө бүр доошоо ороод унахгүй байхыг одоо эрхэмлдэг болсон гэсэн үг байхгүй. Тэгэхээр ер нь л өвчтэй хүмүүстэй л би зөвлөхөд ер нь бол хүн өөрөө өөртөө нэг тал болох хэрэгтэй, сахилгаттай байх хэрэгтэй. Одоо далд ухамсарын төвшөнд, энэ энергийн төвшөнд тэр дээргүй өвчлөл энд байгаа гэдгийг тодорхой хүн болгон одоо мэддэг болсон юм чинь та өөртөөгөө нэгдмэл нэг байхын тулд сахилгаттай эхний ээлжинд байх юм байна. Одоо хийж байгаа зүйлдээ сахилгаттай. Одоо бясалгал хийгээ сууж байгаа бол бясалгалтай тууштай. Байгальд гараад талхаад ингээд агаараар ингээд газар шорон дээрээ суугаад ингээд нэгдмэл болоод үлийн зөвшөөрөөд одоо эндээс л намайг эдгэх мөн чанар энд байж байгаа гэж үзсэн л юм бол тэндээ яг л өөртөө амлсан хугацаагаар агаарч яг л өөрийгөө дайчилж яг л өөртөө үнэнч байх зүйл нь өөртөө нэгдэх юм байна. Тэгжээж хүн ер нь альва өвчнөний асуудлыг шийдэд гараад ирэх бүрэн боломжтой юм байна. Буюу би өөрөө ангаагч гэдэг зүйл чинь миний дотор байгаа хүч намайг ангаадаг гэдэг зүйл тэнд гарч ирэх юм болов уу гэж ер нь би өөрөө тайлж ойлгож ухаарж байгаа гэж ойлгож байна. Өнөөдөр ямар юу хийж байгаа? Яг өөрийнхөө тухайд та өөрийгөө тий өнөөдөр хүсэж байгаа хүсэлч юм. Та өөртөө болоод бусдад. Тий. Би бол өөртөө нэн тэргүнд одоо би өөрийнхөө өвчнийг бол даваад гарсан гэж үзэж байгаа байхгүй. Би организмын хувьд даваад гарсан. Надад яг хаалгаа ингээд миний бие физиологийн хувьд бол одоо нөгөө балансгүй болсон юм байгаа ч гэсэн сэтгэл зүйн хувьд би нөгөө нэг дэлхий дээр байхгүй гэдэг зүйлээс айж хошоо сууха болсон гэсэн үг. Бусдад би юу хүсэх вэ гэвэл эрүүл байгаа ч, эрүүл Монгол хүн байгаа ч. Эрүүл Монгол хүн байхын тулд өөрөө өөртөө нэгдэж, өөрөө хүлээн зөвшөөрч, өөрөө чинь дотор хүч байгаа гэдгийг нэг ойлгоод ухаарад аваач. Тэнгүүд бид нэр ерөөсөө л гаднаас юм хайгаад яваад байгаа байхгүй юу? Энэ бяцлаглын маш сайн гин, тэр эмч сайн гин, тэр эм сайн гин. Одоо миний анзаарж байгаагаар ер нь бол 40 наснаас дээш гарч байгаа хүмүүс нойрны эмгүүгээр унтах нь бараг ховор болоод байгаа. Би ерөнхийдөө бас одоо бяцлагалтай уучрахаас өмнө 7 жилийн хугацаанд өвчтэй байсны нэг гол одоо намайг бас нэг тийм тэр өвчнийг даван тулах хүчтэй байлгасан ганц зүйл нь чанартай нойрс юм байна гэж би анзаарч байгаа байхгүй юу? Би ямар ч үед унтчихдаг хүн байсан. Тэгээд бяцлагалтай уучраснаас хойш бол би нэг ухамсартайгаар өөртөө энэ сэтгэл зүйн асуудлыг даван туулах алхмуудыг хийсэн байгаа шүү дээ. Тэгэнгүүт одоо ингээд чанартай нойроор унтаж чадахгүй буюу нойрны юм ууж унтдаг энэ асуудлыг яаж шийдэх юм бэ? Өөртөө нэгдмэл байж шийдэх гэдэг шүү дээ. Өөртөө нэг тал байж шийдэх. Шүн унтахгүй байлаа гээл им уугаал нөгөө түр зургийн өвчин намдахыг ашиглал ингээл яваад байвал өөрийгөө хүлийн зөвшөөрт нэгдэж байгаа юм биш байхгүй. Тэгвэл миний бодол санаа тарих толгой ингээд огт амарч чадахгүй байгаа гол шалтгаан нь юу байгаа юм бэ гэдгийг эрэлхийлээд хайгаад тэгвэл энд чинь тайвшрах хэрэгтэй, орон зай хэрэгтэй шүү дээ. Би тайвшрах хэрэгтэй шүү дээ. Тэгвэл намайг юу тайвшруулах гэдэг юм бэ гэдгийг хайж олдог байгаа чи. Тэрний төлөө өөрөө нөгөө эрэл хайгуулж байгаа чи, өөрөө өөртөө үнэнж байгаа чи, өөрийнх нь төлөө алхам хийгээч гэдэг. Юм ухаасан юм. Тийм. Тэгээд яваад эхлэх юм бол уг нь нэг хэцүү зүйл биш байсан юм шүү дээ. Тэгээ одоо хүмүүс гайхалах л та. Яа надаа хэцүү биш дээ. Угаасаа хүн хэцүү байгаа үед хэцүүгээ л хардаг. Тэгээд хэцүүг даваа гарчхаар нэг амархан харагдаад байдаг. Тэгэхээр хүмүүстэй таны яг одоо өнөөдөр мэдэрч байгаа мэдрэмж үнэхээр хэцүү байж болно. Гэхдээ тэрийг даван гарах сэтгэлийн тэнхээ таны дотор байж байгаа маа гэдгийг ер нь бол та шийдвэрээ гаргаач гэсэн үг. Шийдвэрээ гаргаач. Зоригтой бай. Зориоч. Одоо энэ яг одоогийн байгаа байдлаасаа тий би өвчтэй хүн, би ястаа ингэж хөдөлж болохгүй, би хаалганд орцсон, энийг ч идэж ууж болохгүй, ийшээ чар шивтэж болохгүй, ийш ингэж сууж болохгүй, төдөж тэгж болохгүй гэдэг энэ бүхэл хашлаг хаалт болохгүй гэдэг бүгнээ болооч. Танд одоо ганцхан зорилго хэрэгтэй. Яг өвдсөн байгаа бүх хүмүүст яг одоо бэлмээр байна. Яг одоо цогс.
тэр гол дүр байха бол өвчтөө гэдэг хүний гол дүр тоглохоо бол яг одоо зогсоогоод одоо та эсэргээрээ шийдвэрээ гарга. Яг одоо энэ подкастыг сонсоод шийдвэрээ гарга. Та одоогийн байгаа байдлаасаа гармаар байна уу? Тий. Та өвчтөө биш эрүүл хүн болмоор байна уу? Тий. Эрүүл хүчтэй, зоригтой, мөрөөдөлтэй тий. Мэдгүй танд байх тэр потенциалыг бол хязгааргүй гэж би хэлээ тий. Тэр хүн болохыг хүсэж байгаа бол эхлээд яг одоо зорилгоо тодорхойл. Та яг одоо шийдвэрээ гарга. Би за одоо яг энэ цагаас эхлүүлээл би эрүүл хүн болъё гэдэг шийдвэрээ одоо гаргаачих. За энэний дараагаар яг юу хийж болох вэ гэж. Хамгийн түрүүлээд нууц нь юунд байгаа вэ гэхээр мэдээлэл гэдээ яриад байна да. Тий. Мэдээлэл дотор бүх зүйл байгаа. Бидэнд 3 төрлийн мэдээлэл байгаа. Сайн маш олон мэдээлэлүүд байгаа. Хүн юм чинь. Тий. Дээрээс нь саармаг маш олон мэдээлэл байгаа. За муу нэг жоохон базаахгүй байсан мэдээллүүд бидэнд одоо асуудал өсгөж байж байна. Тийм учраас тэр мэдээллийг одоо би сайнруул шилжүүлье. Тэгтээ хүмүүс ингэж бодно. Тэг яаж олохын тэрий чинь гэж бодох байх. Тэг хэрэггүй. Хэрвээ надад базаахгүй тэр зүйлсүүд байсан бол тий мэдээлэл тийм зүйл байсан учраас би одоо өвдөж зайлидын тэр чинь тулцсан юм чинь дууссан байхгүй юу? Тийм. Хамгийн гол нь энэ байхгүй тий. Өвдөж байгаа гэдэг чинь та тэр нөгөө сөрөгдөө нэг жоохон базаахгүй байсан мэдээллээ одоо яг өөрийнхөө одоо биеэрээ бүр ингээд туулаад өрөө төлөөд гэх юм аашин тий. Тэгээд дуусч байгаа учраас одоо ингээд дууссан шүү дээ тий. Тэрнтэй та яас удаан зуралтах гэдэг. Та биеэрээ төлцөө одоо дууссан. Тийм учраас энд нь ингээд дуусах. Өвдөж үзлээ хэцүү юм байна. Үнэхээр хэцүү юм байна те. Бодол оюун санаа, тэ сэтгэл санаа би авахын байхгүй болд юм байна. Дээрээс нь тэрийг дагаад амьдрал болгоо болд юм байна те. Нөхрөө, ханаа, ээжлээ, үр хүүхдүүдээ, эргэн тойронд байгаа бүх хүмүүсээ бүгдийн зовоос бодлоо шүү дээ те. Бүгдийг ойлгосон. Энэ бүхэн хэцүү байдаг юм байна. Би хэрэг буруу байх юм бол те, болохгүй байх юм бол би хэрэг тарих юм бол те болохгүй юм байна штэ. Би уул уурхаа хийх юм бол те би хүн тудлаа ярих юм бол би хүний хүнсийг хордуулах юм бол те би үр тариандаа хор цацах юм бол те би болохгүй ажил хийгээд хүн хин нэгэнд би ямар нэгэн байдлаар хор хүнэл учруулад байх юм бол би өөр дөрөж ингэж амсах юм байна. Өвдөх ёстой хэцүү. Эсрэгээр нь дахиад би энийг өөр удамдаа би өөр хүмүүсийн мэдээлэл үлдээх болохгүй юм байна. Явдал мөрөө би засах хэрэгтэй байна. Энийг ойлголоо. Би үнэхээр ойлголоо. Ингээд өвдөхөр хэцүү юм байна. За хүмүүсийн өвдгсөн учраас өвдсөн шүү дээ. Сэтгэлийн өвдгсөн учраас хаяад явсан учраас, гомдоосон учраас, хатуу өвхөлсөн учраас те юу гэдэг ямар нэгэн байдлаар ингээд тохирол учруулсан учраас. За энийг бүгдийг нь ойлгочихсон чинь дахиж би энийг хийхгүй. Хэцүү юм байна. Одоо дахиж хийхгүй. Хүн хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэ би буруу юм хийсэн. Намайг уучлаарай те. Дахиж би тийм байхгүй болно гэхэд болоо юм шүү. Энэ бол мэдээллийг буцаагаад хувьсгаж байгаа хэлбэр шүү дээ тий. Тагж тэхгүй. Тэгээд тэрийг та замдаа өдөр бүр тэрийг тогтоом байр. Өөртөө энэ замдлыг бий болго өдөр бүр хичээ. Нэг өдөр алдаад иж магадгүй. Ихтэй маргааш нь хичээлж. Тэгээд дахиад яасан чинь дахиад нэг давтчихин. Ааха би дахиад хийгээд шүү. Ер нь бол эндээс л болсон байна шүү дээ. За тэгвэл болиё. Энийг би давтан хийхэ болиё. Би дандаа хүн рүү ингээд аашлаад байдаг болиё. Зантчаад байдаг болиё. Муу мохоо урсгаад байдаг болиё. Гомдоогоод байдаг болиё. Тэ дандаа болохгүй бүтэхгүй давтаад таснаа болчих. Үгээрээ болчих. Сэтгэлээр одоо бодлоор тэгчвэдэ ингэчвэдэ яанад инээдэ гэдгээ болчих. Та яанаа дуудах яанаа аваад байгаа юм чинь. Тэгээ сэтгэлд нь одоо цаанд байгаа зүйлсээсээ би өршөөж нэгүүлсэх уучлах хайрлах тий. Тэр зүйлсийг гаргаад ирэх. Энэ муу амт маань цаахад эцсийн бүлэгтээ хүмүүсийн өвчин гэж явсаар хагаад хамгийн павер хэн байд бүгдийг яалагч хэн байдаг гэж. Миний одоо хамгийн хайртай хамгийн одоо үнэтэй зүйлийг үгүй хийсэн хэнийгч эвидээ чаавс гэж бодож чадах хүн бол орчлон хайрлах хүн шүү дээ. Бүгдийг уучлах тэр чадвартай хүн бол ялгуусан, нэрван бүгдийг ялсан, гэгэрсэн тэр хүн байх байхгүй. Тэр хүртэл та баг багаар дадуулж яхад энэ бүхний ялагч нь байх болох юм. Тэр хүн болж хуурах юм аа. Хамгийн дөрөв үлэн зөвшөөр гэж юм те. За нэрэл базаахгүй хэрэг тарьсан учраас ингэж байгаа юм байна. Болио. Энэ үд зогсоё. За одоо би сайхан болио. Одоо ингэ өвдөх болио. Би өвчтэй хүн бол огт биш ээ. Хоёрдугаар алхам, гуравдугаар алхам. Энэ зүйлсийг давтахгүй байх. Дөрөвдүгээр алхам. За одоо хамгийн чухал зүйлс нь. Хүн гэдэг төрөлтөн өөрөө миний бодгаал, миний систем, миний бие физиологч ялгаагүй нөгөө эд эсүүд. Миний сэтгэл санаа, бодол санаа, миний ген, миний тэр дотоод хүч бол таны бодож байгаагаас хавьгүй хязгааргүй эд шидтэй гайхамшигтай бүтээл юм ба. Таны хүснээр ажилдаг бүтээл юм ба.
Тийм. Даалт ухамсарыг бид нар өөрсдийнхөө удирднаа. Та би тэгнэ л гэж хүсвэл тэрийг хийнэ. Би идэгнэ л гэж байгаа бол идэгдлийнхаа тэр шатвар өнөөдөр яг одоо энэ цаг мөчөөс эхлүүлэх боломжтой. Та тэгж хүсэх юм бол тань тараа эмч чинь, таарсан эмчин, таарсан эмчилгээ чинь, орон зай чинь, туслах хүн чинь, идэж уух зүйл чинь тэ хэрэгцээтэй бүх зүйлийг ингээ гаргаад ирдэг. Яг урд уулс чинь алхамт чинь ингээ гаргаад ирдэг. Та зөвхөн тэр талархаад л байж. Яг үнэндээ. Та зүгээр ерөөсөө би энэ бүхнийг даван туулахаар ингээд шийдсэн. Энэ бүхэнд туслах бүх хүчнүүдийг би одоо хүлээж авах бэлэн байна. Энэ бүхэнд талархлаа гэж хэлэхэд л хангалттай. За ингээд урд чинь таны багш чинь гараад ирнэ, туслах хүн чинь гараад, найз чинь гараад, эм чинь гараад ерөөсөө ингээд яваадаг. Та хэрэг хүсэх юм бол бүх зүйл бэлэн байгаа гэсэн үг байхгүй юу? Ерөөсөө таал хүсэхгүй байгаа. Таал шийдвэр гаргахгүй байгаа. Таал зүгээр жоохон удаан хугацаанд өвчтөн үнний дүр тогломоор байгаа юм гэж шууд хэлмээр байна. Ягаад энийг би ийм зоригтой ярьж байна гэхээр би өөрөө яг энэ одоо туршлагыг туулсан энэ бүхнийг өөрийнхөө бие дээр мэдэрсэн бас базаахгүй асуудал дээр мэдэрсэн ийм хүн байна. 8 жилийн хугацаанд бяцлахтаа би анх эхлээл бяцлагаж эхлэхдээ л банк толгоо өвддөг, банк хамар битүүрдэг, тий, банк сэтгэл санааны тавгуудалтай, нойргүй болдог, тий. Ходоодын банк өвддөг, одоо удмын бүрний асуудалтай, тий. Маш олон яриад ах юм бол энэ бүхэн баг бүх хүмүүс байгаа дөө. Тэр нэгэн байсан. Ялгаа ахгүй. Daгаад энэ зам руу замнаж явхад эцсийн одоо том асуудлаа гүйж явах жишээтэй. Гэхдээ бяцлал дөнгөж хийж эхэлсэн цагаас эхлүүлээд толгой өвдөх болоо. Тэгэж юм уугаагүй. Ягаад хэдэн жил битүүрсэн, хичнээн жил тусаалсан хамар маань зүгээр болсныг би мэдэхгүй байна. Энэ бол бяцлаглын хүчээсэн. За дахиад хизээж стресстэй болчихсон учраас ходоод өвдөх болсон. Стресстэй болоод ирсэн өөрийгөө хайрладаг энэ тийм болоод нөгөө айцаас салаад, шаналлаас салаад тэгчгүй нуусан хаасан бүхнээсээ салаад ирэнгүүт бүр өвдөх болчихсон. Их сонирхолтой тий. За зүрхний асуудлууд байна. Нурууны асуудлууд байна. Эдгээр зүйлсүүд бяцлаглын ач тусаар би зүгээр ухамсаргүйгээр бяцлаглаа зүгээр өөртөө дадуулан хийснээр л өөрөө надаас явсан асуудлууд. Жин нэмдэггүй. Асуудал үүсдэггүй тий. Гэх мэт. За нойр бол бүр ярих юм байхгүй. Зүгээр л би бяцлал хийж эхэлсэн цагаас ахвалал тэр шүн унтахгүй нойргүй байх гэдэг юм зүйлсээс аль хэдийн салчихсан. Шаналаад бүхнээ бодоод шүн унтдаггүй тийм хүн байсан байхгүй юу? Одоо шуналтай байсан юм уу? Өөрийгөө хит их шахаж байсан юм уу? Огт авчраа олохгүй байсан юм уу? Хэн болохоо мэдэхгүй байсан юм уу? Тэ аюулгүй олон шалтгаан байсан. Энэ болохоноос салсан. Энэ зүгээр л бяцлал хийгээд ихэд л болсон. Сүүлд бол том асуудлын артал би яаж гарсан гэхээр одоо би ухамсартаа гаргасан. Асуудал тулгарчлаа. Урд нь бол би яагаад яатсан юм бэ? Тэст ямар хэцүү юм бэ гэж хүлээж авах байсан бол бас юм байсан юм уу? Ийм мэдээл бас надад байсан үү те? За тэгвэл чамтай ингэж тулъя да. Тийм. Эмнэлэг домлогоо бас явна шүү дээ. Хүн хараа ганцхан бяцлаглаар ингэчнэ гэж хэлж болохгүй. Энэ ямар төвшний юу гэж. Урдсан сэргийлэхэд бол бяцлал угаасаа супер тусалдаг. За асуудалтай байгаа үед ч хамт туслана. Та эмчилгээ хийлгэж байгаа байсан ч бяцлаглыг дамнаад хий. Үнэхээр супер болгоод өгнө. Шийдлийг чинь гаргаж өгнө. Дахиад бүрэн дүрэн өөрийгөө ангаах ч хүртэл тусалж байгаа. Би дээрээ тулсан шүү дээ. За тэгээд зоригтойгоор за энэ асуудлыг тэгвэл би энэ аргаараа шийдэд үзье. Шийдсэ. За буцаагаад одоо хүмүүс тэр болгоно хэлж байгаа. Тэгээ тэр аргаа зааж өгч байгаа. За бүтээл энэ чинь ингээ хажуулуудлаа. Их олон хүмүүст маш олон үр дүнгууд гарсан. Тоочод байх юм бол бүр барагдчихгүй олон байгаа. Тэгээд эцэст нь би юу гэж ойлгов гэхээр хүн гэдэг чи өөрөө супер янгаагч хүчин чадалтай. Эцэст нь өөрөө тэ хүний дотоод потенциал, өөрийн хүч чадалгээ чинь хязгааргүй юм байна штэ гэдгийг л ойлгосон. Энэ бүхэн шийдвэр хэрэгтэй байсан, талархал хэрэгтэй байсан, ойлгох хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байсан. Түүнийгээ буцаагаад ашигласан. Тэгээд зориг хэрэгтэй байгаад энийг тэгж даван туулъя. Энэ асуудлыг шийдвэрлэе. Тэдний хугацаанд. Гэхдээ одоо бол би бяцлаглын хүчээр ямар ч өвчин шалтгааныг адаглал өдөр нэг стресс маш их ачаалттай өдрийн оройны толгооны өвдөлтийг хүртэл хизэж юм уу гэдэг үү те. За стресссэн байх шүү. Хөрхи өнөөдөр арай л ойлгомжтой хөрхиж аваас. Тийм учраас одоо тгий да гэд. Гушуухан одоо амьсгалын дасгалаар. Тэгэхээр энд маш олон хүчин зүйлсүүд нөлөөлж байгаа. Энэ одоо аргуудыг хэрэглэхэд маш олон одоо арга техникүүд бол байдаг. За тэрийг бол бид нар заяа ананда одоо л зааж байгаа. Тийм ээ. Хүрээд ирж байгаа хүмүүст эхлээд яг юу хийдэг вэ? Хүрээд ирж байгаа хүмүүс бас танаа бяцлаглалын одоо ангид суухаар тэг хүмүүс яг юу олох вэ? Тэг юу сурах вэ?
Яах вэ? Хүрээд ирсэн хүмүүстээ ихний ээлжийн төлөөн зөвшөөрөлт буюу хайрыг мэдрүүлдэг шүү дээ. Ороод ирэхэд нь л халуун дулаан байхыг хүсдэг. Өөрөөр нь өөрт нь. Тийм, өөрт нь байхгүй юу? Бяцлаглаа ингэж орж ирж байгаа хүмүүсээ хайрцаглахыг хүсдэг. Сул байгаасаа, чөлөөтэй байгаасаа, нээлттэй байгаасаа. Тэгээд тэр баг хамт олон дотор орж ирээд би нээлттэй байх орон зай юм байна штэ гэдгийг хүн мэдээд эхлэхээр тайвширдаг байхгүй. Нөгөө өөртөө тогтооцсон байгаа нөгөө хашлах хаалтуудаа аваад задлаад эхэлдэг. Тэгээ нээлттэй болоод нөгөөдөг чинь яг адилхан асуудалтай юм чи яадаг юм бэ? Би тэгсэн штэ чи тэгсэн штэ ийм тийм ингээд тэнд юу үүсдэг юм? Нэг баг үүсчихдэг. Тэр баг чинь өөрөө дотроос жинхэнэ мөн чанарын хайр гарч ирдэг. Яагаад гэвэл яг адилхан асуудалтай хүн юм чинь яг л нөгөө асуудлын сэдв дээр тулгамдаад байгаа юм а хоорондоо ярилцаж явж байгаад шийдлийг гаргаад ирчдэг. Нэг тэгээ биендээ хайртай нэг тийм баг үүсгдэг. Одоо сүүлийн авсан анги нь бол ерөнхийдөө дандаа настай хүмүүс. Одоо сар гаруй 2 сар болох гэж байна. Бид нар хамт л явж байна. Бид нар хайр гэдэг зүйлийг дандаа зөөлөн сайханд байж идэг гэд бас нэг өрөөсгөл ойлголт байдаг. Гэтэл хайр бас заримдаа хатуу зөөлдөж байж идэг. Ховсох чадамжтай байна. Хичнээн хатуу хандж байгаа юм шиг хэрнээсээ хүүхдээ биеийн даалгацсан амьдрал дээр бүр алдахгүй ингээ явж явах гэж сургадаг аав ээжүүд бас байгаа шүү дээ. Тэгэнгүүт манай залуу одоо яг миний насны хүмүүс бол хайрыг нөгөө хитрхийн зөөлөн одоо тeenage manage team юм гэл нөгөө Z generation гэл ингээл зөндөө хүмүүс ярьж байгаа. Тэгэнгүүтлээ нэг хатуу үг сонсож болохгүй ундаг тэгдэг ингэдэг гэлдэгдэг тэр болгоны чаар бид нарыг хайрлах хайр байж идэг. Тэгвэл хайрыг хаанаас яаж мэдрэх вэ гэдэг чинь хүртэл хүний нөгөө нэг өвчтөе сэтгэл зүгээс гарах хамтлаг нөгөө сэтгэлийн тэнхэл болоо явчихж байгаа юм л да. Тэгэхээр би одоо бүр дараагийн ангита бүр илүү хариуцлага бөгөөд хайр гэдэг зүйлийг хайр хатуудж байгаа зөөлөндж байгаа буюу би бас нэлээд системтэйгээр ингэж орж явж явах хэрэгтэй юм байна. Өмнө нь арай илүү зөөлөн байсан уу да гэж хүртэл бодож байгаа. Хэдэн өдөр ордог юм бэ? Юу заадаг вэ? Ер нь бол эхний ерөнхий бяцлаглалын одоо нөгөө хүрд гэж юу юм бэ ч юм уу те өвчний уг шалтгаан нь юу юм бэ? Яаж өвчнөө ангаах юм бэ? Одоо нэг юм бяцлаглалын техник байгаа гэд ерөнхий тийм юмнуудыг бол 10 хоногт заадаг. 10 хоногт яг л бяцлал гэж юу байгаа юм? Яаж бяцлах юм? Ямар бяцлаглалын техник байгаа юм? За амьсгалаар ингээд чөлөөлдөг эн чинь чөлөөлөлтийн бяцлал шүү. За энэ бяцлалыг амьсгалаа аваад гаргах хугацаанд танд ямар мэдрэмж ирж байна те? Үнэхээр таны сэтгэлийн гүнд өөрөөсөө нууцсан байгаа тэр гомдол цөхөр лайз гэдэг юм чинь наад амьсгалт чинь шингээгээд үлээгээд гаргахад танд ямар мэдрэмж ирж байна? Тэрийг нөгөө ингээд нүрээ талж ингэж ярилцж байгаа учраас яг тэр дор нь асуугаад уйлахыг уйлаад нөгөө хитрхи олон гомдол шаналтай хүмүүс чинь ингээд шууд л уйлал ингээд тавирдаг. Ер нь яг бяцлаглалгээ зориод ирсэн хүмүүс бол ер нь шууд л ингээд биеэ сул тавьдаг л та. Тэгж яагаад дараагаас нь эхлээд тэр 10 хоног тэгж танилцаад за тэгвэл 27 хоногийн дадлагжуулалтаар юу идэм бэ гэдэг асуудал бас яригдчих байгаа байхгүй. Тэрэн дээр яах юм бэ? Үнэхээр 27 хоног хүн туулдаг байхгүй. Өөрийнхөө нөгөө залхуутайгаа үзэлцэн. Өглөө босч чаддгүйтэйгээ үзэлцэн. Яг тэнд чинь нөгөө үнэн нүртэйгээ тулаад эхэлдэг байхгүй. Тэгээд яг үнэхээр та тэгвэл урт хугацаанд яг ийм тавьсан байгаа тэр 6 сарынхаа хугацаанд яг чадах уу? Яг бяцлаглаа хийгээд яг нөгөө өөрийнхөө тодорхойлцсон байгаа тэр зорилготой хүрэх үү гэдгийг 27 хоногийн дотор гараад ирдэг. Тэгээд ингээд системтэйгээр тэр 70 ухамсарт нэлээд сайн суулгаж өгөх гэж хичээдэг гэсэн үг. Дадлагжуулна. Ямар ч байсан 10 хоног хичээлдэг тий. Тэгээд 27 хоног дадлагжуулаад тэр хүмүүстэй. Ер нь бол өөрийгөө ангаах бүх техникүүдийг заагаад өгчөж байгаа. Тэгээд дадлагжуулаад өөрөө хийдэг, бие даагаад хийдэг болгочихж байгаа. Тэр хугацаанд хангалттай угаасаа үр дүн үзчихдэг. Тэгээд тэрнээс хойш нэг удаа чадсан юм чинь бүгдийг цаашдаа ч гэсэндээ хэрвээ асуудал тулгарх юм бол тэрнийгээ даван туулах бүх техникээ өөрөө олоод авчдаг. Үндсэндээ л өөрийгөө ангаах бүх чадамжийг нь олох боломжтой байна гэсэн үг тийм. Одоо тэгээ 27 хоногийн дадлагжуулалт дуусчаад ерөнхийдөө нөгөө хүмүүсийн ер нь орхихгүй шүү дээ. Ингээл эргэж ороод тэр чиг хөөхөн бинийгээ ингээл өдөртөл ингээл дадлагжуулаад явдаг. Тэгээл ороод сонсож байгаад хүмүүс аль хэдийн арга олцсон байдаг. Би бяцлал хийж байгаад нөгөө нэг хитрхи хийх юм хүсэдсэн биз дээ. Би чинь нөгөө нэг бүр ингээл
супер гэрэлдэх гэж орж ирэл намайг ингээл идгээгээл ингээл ингэн тэгнэ гээл тэгэдсэн чинь ердөө би бяцлаглаа хийгээ сууж байхдаа тэр нөгөө хөлс чихраад ингээ гарч байгаа чинь миний биеийн блокуудыг бас гаргаад ийсэн байж тээ. Гээд ингээ хүмүүс хоорондоо ярилцдаг байхгүй чөлөөтэй. Нэг үе бодоход одоо та хэлж идэг хичээл тэр би бяцлал хийж явах үед би ганцаараа л байсан шүү. Одоо тэр үеэс ч өөр болж одоо нөгөө багаараа бид гэдэг юм үүссэн. Тэгээд нэг нөгөөгөө аль босооч тэгэж ингэж гэдэг нэг хамт урагшлах хүмүүс олонтой байдаг болчиход байгаа байхгүй юу. Миний гараад байгаа одоо миний төгсгөөд байгаа ангууд бол ер нь тийм болдог. Нэг ингээл би тэгж шүү, ингэж шүү хамтаа ингэ шүү гэдэг юмнууд их байдаг. Тэгээд ирэхээр хүн нөгөө яг өөртөө адилхан асуудалтай хүн, яг өөртөө адилхан туулал хийгээд ахаар хүн ганцаарддаг. Ганцаардахгүй болгон хүү яахыг тууштай байна. Гэж би ер нь анзаарч байгаа бас. За өвчтөн хүн яг яах ёстой вэ гэж төрүүлээд яг одоо бүтэж байгаа хэрэгтэн дээр ингээд анхаарлаа хандуул. Тий. Яг ингээд унаад өгсөн хөхт рүү уйлдад унах штэ тэр чинь. Өө яасан бэ гэд наашаа хүрээ дээр ягаад унсан яач ийч хэдгүү одоо илэд хөргөө явчихдаг байхгүй. Тий. Тэрнтэй адилхан яг өвдөж байгаа эргэтэн байгаа бол эхлээд тэр лүг ингээд анхаарлаа хандуулна. Тэр маш чухал. Зүгээр хараа бөөр ингээ өвдөд яваад хахад эсвэл толгоо өвдөд хахад байн давтаа өвдөд хахад унтахгүй байхад им өгвөл дугаа. Тий. Чи битээ өвдөд. Чи дугаа хор. Үүлээд байгаа хөхтөг дугаа гэж загнаад байгаатай адилхан болчиход байгаа байхгүй. Яасан юм бэ? Нөхч гэмтчихэд үүлээд байгаа юм уу? Ягаад өвлээд байгаа юм те? Яг яасан юм бэ гэд анхаарлаа хандуулах. Чи яагаад өвдөд байгаа юм толгоо? Чи яагаад ингэ өвдөд байгаа юм бэ бөөрөө? Чи яасан юм бэ зүрхээ? Чи яагаад унтахгүй байгаа юм бэ гэд эхлээд анхаарлаа хандуул. Тэгэхээр тэр угаасаа ярьж өгнө. Би тийм депресстэй байгаа болохоор би ядраад байгаа болохоор би хэд ачаалаад байгаа болохоор те эсвэл би удаан хугацаанд юм байж байгаад одоо дисгэ билээд өвдөд гэд те эсвэл ийм шалтгаанаас гэд надад хариултаа хэлдэг байхгүй. Тэгэхээр тэрүүлээд би анхаарлаа хандуулах хэрэгтэй. За хоёрдугаарт нь одоо би хайрлна. Зүгээр л яг үнэндээ өвчин гэдэг бол хайр дутагдсан эргэтэн л байгаа шүү дээ. Тэгэхээр тэр эргэтэндээ би одоо хайраа зориулна. Өө би чамайг анзаарахгүй явснаас болоод тийм ээ ингээд байгаа учраас тэгэж ингээ өвдцэн байгаа. Тийм учраас одоо би чамайг хайрлнаа. Би чамд хайртай. Чи байхгүй бол би хоол боловсруулж чадахгүй шүү дээ. Чи байхгүй бол би одоо амьд байх боломжгүй шүү дээ гэдэг. Тэгээд тэрэнд ингээ анхаарлаа хандуулад хайрлаад хүлээн зөвшөөрөөд үнэхээр анхаарлаа хандуулаагүй намайг уучлаарай гэдэг. Уучлалтгүйгээд хүлээн зөвшөөрөөд анхаарлаа хандуулаад эхлэхээр ихний процесс эхэлдэг. За мэдээж эрчимчсэн байгаа тэр одоо нэлээд хурцсан байгаа мэдээллийг бол бид нар задлаад, хувьсгаад, чөлөөлөх процесс дараагийн удаад болдог. Чөлөөлөлт явагддаг одоо мэдээллийг хувьсгаж эхэлнэ. За энэний дараагаар бол жинхэнэ яг одоо би тэрнийг хүчрхэгжүүлэх буюу өөрийнх нь тэр хамгийн хүчтэй чадлыг бол өөрөөр нь ашигладаг гэсэн. Ингээд эдгэрэх процессыг явагддаг. Гэтэл ганцхан өвчин идэгдэг юм болов гэхээр үгүй. Хүмүүс энэ өвчнийг идгэх гэж орж ирдэг. Унтах гэж гэдэг юм уу энийг ингэх гэдэг. Гэтэ үгүй бүхэл төвшөнд өөрчлөгддөг. Хамаг гол одоо супер чадамж чинь бяцлаглалын чадамж бол юу байдаг вэ гэхээр та нэг асуудлыг шийддэг. Бүгдийн зэрэг. Яг нэг мөчөд та бяцлал хийж хахад бүх асуудлаа зэрэг шийддэг. Магадгүй та мэдэхгүй байгаа нуугдж байгаа дахиад нэг өвчнөө шалтгаан. Эзэн нэг гарч ирэх гэжсэн нэг асуудал. Бүр 10 жилийн дараа үүсгэж ирсэн асуудал энэ ч гэсэндээ шалтгааныг яг одоо зэрэг засаж эхэлдэг хамаг учир байгаа. Бие засна. Дахиад бодол санаагаа засна, дахиад сэтгэлээ засна. Бүр цаанд байгаа мэдээллийн чанарт нь очиод ажиллаа. Та гений мэдээлэл хамгийн цаанд байх бүхий л таныг бүрдүүлж байгаа орон зай, таны оршихуйг тэр чигээр нь хувьсаж өөрчлөгдөг учраас л энэ арга хамгийн ижидтэй, хамгийн хүчрхэг байдаг. Тэгээд өөрийнх нь дотоод чадамжийг өөрөөр нь одоо хүчрхэгжүүлж гаргаж ирдэг ийм одоо орон зай манад байна. Тийм ийм одоо арга аргачлал маш их олон хүмүүстэй ажилласан туршлагууд байгаа учраас өнөөдөр энэ тухай энэ сэдвийг одоо хөндөд ярилцж байна. Эннээс цааш ч задлаад ярих маш олон одоо зүйлсүүд байна тий. Бүх өвчнөө шалтгаануудыг бид нар ярилцаад хийж болж энэ шин хамар ягаад үтгийнүүд ягаад үтгtiin тий ингээд ягаад гажиг үсэх үуч гэдэг юм уу ийм асуудлуудаар бид нар маш олон одоо яриануудыг өрнүүлээд яриад байх боломжтой байна. За гэхдээ өнөөдрийн хувьд бол энэ хүргээ дүүргэе гэж бодож байна. Тэгээ амрагш бас одоо хүмүүст хандаж хэлэх тийм ээ зүйл байвал бас хэлээрээ зөвлөгөө бас байвал хэлээрээ тийм. Ер нь аль түрүүн зөвлөгөөгөө хэлтэн өөрөө өөртөө нийтмэлний байгаарай.
яг юу хүсэж байгаа, юу зорж байгаа энэ тэрэндээ өөртөө үнэнч байгаарай гэдэг зүйлийг л дахин хэлнэ. Ер нь өөртөө үнэнч сахилгааттай. Тэгэд юу зорьсон нь тодорхой хүн л яг үннийг хэлэхэд хэцүү байгаа асуудлыг ард гарч чаддгийм байна гэд. Ерөнхийдөө миний хувьд бол эрүүл мэнд, сэтгэл зүй, гэр бүл одоо бүх талбартаа байхгүй. Тэгээ би бүр Монголдоо ирснээр бүр маш их олзуурч байгаа нэг юм нь бол миний оршин байх газар хүртэл өөрчлөгдчөөд энэ дээрээ би айлч талбар руу одоо хувьсаж ажиллаж чаддаг чадамжтай болдсон байна. Энэ бясалгалч нь бас нэрээ хүнийг хүчрэхэг бол хүчрэхэг, өөртөө итгэлтэй бол өөртөө итгэлтэй тий байж болох бүх сайн зүйл рүү хувьсгах бүрэн боломж байд юм байна штэ. Энийг мэдрээч ээ. Энийг өөртөө үнэнчээр дадуулаач ээ л гэдэг зүйл яригдана. Хизээч хүн нэг өдөр бясалгал хийгээд энэ бүх зүйлийг одоо мэдрээд өөртөө бүрэлдүүлж чадахгүй байхгүй. Тэгээд тэр нь нөгөө сахилгаат гэдэг зүйл чинь энтэй аалтчгүй холбоотой болно. Тийм болохоор өдөр бүрийг л 5-10 минут өөртөө анхаарч, өөрлөгөө анхаарч ер нь л өөртөө танилцдаг юм билээ шүү дээ. Надаас ямар ашиг юм бэ гэдэг тэгээ танилцчихээж үр дүн гардаг учраас өөртөө сайн танилцаарай л гэж хэлмээр. За яг өөрийгөө танихаа болцсон л байгаа. Яг үнэ. Өөрөөсөө их хол байдаг. Тэгээд өөрөөр бүтээсэн ийм л хүмүүс бид нар амьдарч байдаг. Тэгээд өөртөө тулахаар бидэнд маш их сайхан ертөнц байдаг шүү. Бид бол хамгийн гэгээтэй гэрлүүд байдаг. За ингээд өнөөдрийнхаа подкастыг энэ хүргээ дүүргий өндөрлөе. За студид ирж ярилцлага өгсөнд маш их баярлалаа. Хамтдаа ярилцаад үнэхээр сайхан байлаа. За ингээд дараагийнхаа дугаараар бас дахиад уулзцаая. Та бүхэндээ аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн өргөе.